Хамралт төрийн бас байгууллагын хийсэн судалгаанд энэ удаа бизнес их хамрагдчихэ. Тэдний хувьд бэрхшээл их байдаг, үүнийг дагсан авилах хамгийн их байдаг гэжээ. За тухайлбал бизнес эрхлэгчдийн өмнө хамгийн их тулгамддаг асуудалд нэгдүгээрт татвар, хоёрдугаарт лиценз олголт, за гуравдугаарт аливаа зээлд хамрагдах гэжээ. Энэ гурван бэрхшээлийн хүрээнд авилах өгөх шаардлага тулгардаг гэсэн судалгааны дүн гарчээ. Манай судалгаанд бол бид нар бол бизнес одоо ямар бэрхшээл учрж байна гэсэн тиймэрхүү асуулт асуудаг. А бэрхшээлүүд байгаа төрөнхөд авилгал нүгсдэг. Тэгэхээр бэрхшээл бол бизнес бол энэ юун дээр хүсэлттэй харуулсан гурван том бэрхшээл байгаа. Хамгийн өндөр бэрхшээл нь бол татвар. Тэгэл дараа нь бол лиценз олгох, бас санхүү зээл авах. А тэгэхээр тэрийг одоогаар ерөнхийд бэрхшээлүүдэд байгаа нөгөө төрийн байгууллагууд бол ерөнхийд энэ ер нь тэдний бэлчээр болж тэндээсээ ер нь авилгалт татвараа хурааж авдаг нь ер нь бас л юугаар судалгаа гараар ирж байгаа юм л даа. Монгол улсад авилгын асуудал байсаар байгааг энэ судалгаанаас харж болохоор өнгөрсөн 4 жилд хийсэн судалгаануудтай харьцуулахад дээрцэн үзүүлэлт харагдахгүй байгааг судалгааны багийнхан хэлж байсан. Авилга байсаар байгаа нь тогтолцоонд байгааг хэлж байна. Ер нь энэ бол ганц хоёр хүний асуудал биш. Олон засгийн газар солигдлоо авилгал нь хэвээрэл үүдэг. Энэ бол нэг тогтолцоотой холбоотой болчих юм. Манай тогтолцоо бол яг авилгалын хэлбэрийг хэтэрхий өөгшүүлсэн. Төр засаг бол хэтэрхий юмд орж байна. Яг юмд орохтой бол яг тэр авилгалын юм асуудал нь өсөж гарч ирж байна. Аливаа улс орны эдийн засгийн байдалд ордог тусам авилах хэл хавуулын хэрэг үүсдэг. Энэ байдал яг одоо манай улсад бий болж байгааг судалгааны багийнхан онцолж байна.